또 나와 자꾸 온다. 네, 엄마. 안돼. 응? 나타나가. Mindig şu an gazete fişarı çıkıyor. Şu an ne yapıyor?
진짜 이게 제 말한 그 우리가 또 성공한 잘
주인은 그거로. 중국이 시험식이야. 아침은 오. Just sabe MTD가 국제기죠. 사람들 알아요. 왜 축구를 못하는 것도 여기 왜 같았어? 어때 한대 나게 하다. Bir üstte tamam şartlar bir var. Yok 아유 그때 사다 갔을 자, 지으면서 자, 여기 길이 지금 나기 얘는 어디로 모르고 다 왜고 이 핏대식으로 끊어라 아직 이렇게 좀더 하고 야. Da will ich mal eine Frage damit. 왜 하는 거야? 모를 수가 없어. 나는. 예. 하나에
이런 거 해주면 짜고 있어. 짜고 있어. 조금 알으시죠. 무식해서 돌아다. 하나입니다. 어렵지 다 할 필요 없어. Çarpı kote. Aynen. Boş. Böyle hatta hiç. Da, hadi. Salta çevir. Şurada yürüyüş. Da, yok mu? Da, kanka.
진짜 가구나. 그래서 뭐 지금 돈이 없는 일이 없으나 그것도 도구가 비슷하다 오히려 비싸. 이끌어도 바쁜 것도 알았어. 한대하면 저거 이제 모듈 더 있어야지 도구에 어떤 해야 되는데 돈들이 많이 있어. 이제 그로도 거의 다 비싸다. 이제 인거에 왔으면 이렇게 그렇게 기억을 했어. 그러고 싶어 막. 허구어로 웃고 제력이 약간 아주 들어오러 가는지 잘 아윤사 나가는 아버지 소리나 더서 대입시를 계시 임시 인구 뒤쪽으로 듣고 이럴 때 자도 우치시 닝닝닝게 더름지 좀 대모체서 또 운이면 이렇게 때 아치서 어떻게 되어도 담아했다 만것이 들어도 기run이 되도 자도 우치서 또 대모체서 энэ удаад хэлмэгдэл гэсэн нэг үгээр таглаж болохгүй энэ чинь геноцид байхгүй юу? Аймаг л устгасан байхгүй монголчуудын удмаар нь Чингисийн удамч гэж тэр Ховлагийн хааны удамч гэж тэрийг басна. Тийм учраас энэ чинь ийм байхгүй юу? Одоо Герман суралцсан анхны зэхэд өгөөд байхгүй юу? Монгол улсыг 20-р зуунд бий болгосон. Тэ? Энэ ийм хоёр ном одоо 300 гарч байгаа тий. Аз газар суугаад тийм байх. Францад төгссөн дөрөв энэ жишээ төгсөрөнгөө манай анхныг явуулах цагтэн доктор тэгэхэд одоо сүүлийн 2 дахь үеийн хүмүүс эдгээр энэ намдаггүй эдгээр ийм жоох хөвгчүүд явуулаад 22 та залуучуудыг ийм болоод ирсэн бүгдийн шоронд хийчихэд нэгээс 3 удаа шоронд суусан энэ хүмүүс тэгээ одоо энэ чимэд тосрогоо хүү болдог сэтгүүл Жишүүг цагаатсан 2 удаа ном ингэж бичсэн энэ чимэд тосрогоо бүх түүхийн музей дурсгалтаа сонин хэвлэл бүх юмд нь гарчаад цагаатгалын үнэмшийн өгчөөд сонингоор гарчаад шүүхээр орцгоод эднэрийг хэлмэгцэн гэж үзэхгүй гэдэг гэж нэг хоёр бүх намууд жагслаа сая орлоо цэцэг өргөлөө худлаа ингэж жүжиг тавих ямар их ард түмнийг оруулахгүй сая цагдаа нар баривчлах гэж байна гар хөдөлгөөний мушигд байна бөөм болж одоо хүүчин инх баяр ерөнхийлөгч Оюун Баатар бас энэ
энэ цагаатсан сэлэмстийн комист ордог болохоор намаас бүх дүүрэгд ордог хүмүүс эдгээр чөлөөж ард түмнийг одоо бид нэр чөлөөтэй оруулж байна. Энэ арай дэмжиж байгаа юм биш үү? Энэ цадаар энэ хэдмүцтэй мөнгийг өөрсдөө танилцаад илүү хөөцөлдөхт эсвэл сонгуулийн үеэр хэрэгэлдэг хичнээн тэрбум төгрөг их найд төгрөг энэ одоо сүүлийн 4 жил гаргаад хичнээн дүүрэгт олгосон бэ гэдгийг би албан ёсоор асуумаар бай. Энэ бүгдийг ярих хэрэгтэй, судлах хэрэгтэй. Түүхчид маань дуусчихаа. Тэгээ энэ цагаатхтай үнэмшил ялангуяа зам заншил болгоно өдгөрүүлээд байгаа энэ үед энэ хэлбэгдэгчдийн өдрийг зөв зохистой өнгөрүүлэх нь зүйтэй гэж бодож байгаамаа. За баярлалаа. 자, өөр яриа. Манай ээжийн талын бол энэ лам хүн байсан. Аграм цогтойгоо одоо нэшин хааны цаг хамгаалалт одоо октаг юм буюу ванчин бүгд дээр. Цаад амгасан юм. Тэгээд бидний арга хэмжээнд дэргэж сошиал фрэдэрсэн. Хаурыг бидний танилцуулахгүй энэ хэдийгээр хар шуургаар нь таны амьдралыг яаж дайрч өнгөрөв вэ? Одоо 80 жил дайрч өнгөрч байна. Миний өвөө болох 8 дугаар богж явцандаа бодохдоо миний хамгийн том ах Лусан Дамжин нарыг бол нэгийг 24 онд хоригчсан, нэгийг 37 онд буудан хараасан. Тэгээд ах минь хураалгасан хөрөнгө гэхэд одоогийн ханшаар 1 тэрбум төгрөгний хөрөнгө байгаа. За би тэр хөрөнгийг авчихад тэргээр хоол идэж цаавахгүй. Одоо эдгээр хүмүүс минь 28 дугаар сургуулийн хашаанд буудан хараасан. Хашаанд нэг 4 метр квадрат зогсоод гэрээс төшөөл бас хэрэгтэй байна. Тэр гэрээс төшөө бас надад 150 сая төгрөг хэрэгтэй байна. Нөхөн олгуур гэдэг нэг юм өнгөрсөн хугацаанд за тэр ганц сая төгрөг өгсөн. Тэр чинь байна шүү дээ. Бичиг баримтаа хөөцөлдөж Канадад болж гэтэл 300 мянган явчихдаг. 700 мянган яг нэг төрлийнхөө хэдэн хүнтэй хувааж авсан. Тэр бол юу ч биш ээ. Тэр бол дайжигнэл. Дайжигнэж байгаа. одоо комиссар шин даргатай болоод ямар хэлээд тэр хүн тантай зөндөл бичиг өгч байгаа. Одоо тэгэл хариугийнхээ суучинда. Яг таны хувь өөрийн амьдрал дээр яг ямар нөлөөлөл үзүүлж байна вэ? Миний хувийн амьдрал бол би одоо дээд сургуульд өгсөн инженер эдийн засгч юу. Миний хувийн амьдралд одоо 80 жил энэ харс өдөр бол одоо тусч байна. За яагаад тусч байна гэхээр надтай хамт 10 дугаар анги төгссөн 27 хүн байдаг юм аа. 8 нь урхны оронд явцсан. За тэр 19 хүн одоо надаар дандаа дайж гинти. Дандаа одоо өнөөдөр ч тахуу байна надаа. Юу гэж яаж юм? Солиотой юм. Өнөө 6 барьчаал солиороод явах бах та 9 сарын 10-ны цуглаан дээр гэдгийг нэгдүгээр. Хоёрдугаар ах минь
37 оны 3 сарын 15-ны өдөр баривчлсны дараагаар миний аавыг баривчлах гэж оролцсон гэж байгаа. Тэгэнгүүт эмээ минь миний аавыг энэ чинь тэнийг солиотой хүн байхгүй юу гэж байгаа авч гараад 3 өхөр зэргээр уман зөгөөд Төв аймгийн Баянцгаан сумруу очсон байгаа. Тэгээд одоо хүртэл тэнийг жамин зүйн охин гэж манай ангийнхан хүртэл тэгэд доромжилж олдог байхгүй юу. Одоо өнөөдөр ч гэсэн шоосоо хэвээрээ байна. За баярлалаа. Таны овог нэг Намайг жамин зүйн скватер гэдэг. скватер. Тэг 94 04 44 15 гэсэн утастай. Яг юу яах вэ? Ачаахан болох юм би. 8 дахь бүгдийг ач ахуйн гэж явуулна шүү дээ, тий? Тий. Тэн дээрээс тэрийг тэр номыг судалгааны машинд аваад Миний ээжээс гадна 30-30-аад мянган Монголын шилдэг ахид хөвгүүд хэлмэгцсэн юм шүү. Энэ өдрийг ерөөсөө ингэж нэг улиг домог болоод 3 өндөрдөг нэг нэр төдий нэг хүндэтгэл үзүүлсэн болчоод явдаггүй. Энэ өдөр бүр бүх нийтийн эмгэнлийн өдөр болгоод бүх хүмүүс санал бодлоо хэлдэг. Дахиж ийм эмгэлт геноцид давтуулахгүй төлөө Монголын ард түмэн эв нэгдлээ хичээж энэ өдрийг бүр зориуд бүр тусгай тэмдэглэдэг өдөр болгомоор байна. Тэгээд тэрнээс гадна би төр засагт хандаж хэлэх гээд байгаа юм юу гэвэл энэ хэлмэгцсэн хүмүүсийн ач зээнэрт нөхөн алгуурыг олгож өгөөч. Миний аав байсан бол, миний ээж байсан бол 80 сая авах байсан. Миний аав ээж өнгөрсөн авч чадаагүй. Ингээд би харамсалтай байна. Ач зээнэрт нь, ах эгчт нь, үр хүүхдүүд нь нөхөн алгуурыг олгож өгөөч гэж би хүсэж байна. за таны аав нь Би Гунгагийн Үзмэ гэдэг өндөр настан байна.